өнгөрсөн сарын 19-нд нэг яриа хийсэн ба та миний хамгийн сүүлийн яриа. Инфляц, мөнгө, үн гэх мэтлэн танад бас таалагдсан баг. Тэгээд тэрний дараа нэг нийтлэгдсэн тэр сэдвээс уялдуулаад танад бас тараачлаа. Бас уншаагүй хүмүүстэй үзээрэй. Уншснууд нь яг сайн байна. Ганц хоёр сайт дээр бас тэгээд их сошиал дээр янз янзын бас мэтгэлцээ өрнөсөн л дөө. Төв банкын ерөнхийлөгч нар хуучин мөн банкирууд тэгээ бусад бизнесмэнүүд ингээд янз янзын асуултанд хариулаад тэгээд тэрийг үндэслээд ер нь энэ өнөөдрийн яриаг бас халуун дээр нь яг өнөөдөр яг цаг хугацаанд бас таарж байгаа болохоор үргэлжлүүлээд өмнөх ярианыхаа төгсгөлийг бас хийчигээд бид нар хөтөлбөртөө жоохон өөрчлөлт оруулж өнөөдрийн яриаг хийж байгаа маа. Тэгээд энэ нийтлэлтэй холбогдлолтой зүйлэн дээр маргаан их өрнөсөн л дөө. Ер нь те. Юу вэ гэхлээр голцоо дандаа Монгол банкныхын ч гэдэг юм уу те. Гэхдээ энэ бол ерөөсөө эрэлтийн инфляц биш гэдэг юм уу. Эсвэл тэ бараанасаа хамаарна бидний ярьж исэн зүйлээс яг эсрэгтлээ юм ярьсан тэгээ маргалцсан байна. Бид нар зарим хүмүүсүүд бол хэлж байна энэ дураараа дур зоргоороо энэ тентхийн хамаагүй хүмүүсүүд очиод ингээд юм яриад иж болдг юм уу гэх тэ. Би бас дараа нь эдийн засгийн сургууль болон ганц хоёр сургууль дээр бас яриаг хийсэ. Тэгээ. Бидний ярьж байгаа зүйл бид нар энэ яриан дээр дандаа гаргадаг тэ. Эхлээд дандаа ном гаргаж ирж байгаа. Та нарт бас танилцуулахаар. Тэгэхээр дандаа онол эхэлж ярьж байгаа шүү. Тэ? Шинжлэх ухааны, эдийн засгийн шинжлэх ухааны талаас нь, онлын талаас нь бид нэр тайлбар буюу онлын талаас нь дүгнэлт, анализ хийж гаргаж ирж байгаа. Тэгээд дараа нь тэр онол дээр үндэслээд бид нэр тэ практик дээр өнөөдөр Монголд юм уу ер нь божит байдал дээр яаж байгаа гэдгийг бас гаргаж байгаа юм байна. Тийм учраас өнөөдрийн бас яриа бол энэний үргэлжлэл тодорхой хэмжээний онол ярина. Тэгээд дараа нь хөрсөн дээрээ бууж яг божит амьдрал дээр буюу практик дээр яадаг гэдгээс тийм. Тэгээд энд өнөөдөр бас их түүхэн өдрөлдөө тэр зураг байна. Манай соо ах нар харуултай Арцсан холбооны хамгийн анхны цуглаан болсон өдөр 1989 оны 12 дугаар сарын 10 өнөөдөр дэлхийн хүний эрхийн өдрийг тохиолдуулан Монголд ардчлалыг авчирсан хамгийн анхны цуглаан залуучуудын холбошоо залуучуудын юу лээ ордон билүү хүүхэд залуучуудын ордон тэрний гадаа чагсаал хийсэн багмаа. Тийм учраас өнөөдөр бас их чухал тэмгэлтэй өдөр бас энийг хийж байгаадаа бас таатай байна. За ингээд яриараа оръё тийм. Бид нар энэний өмнө мөнгөний талаар мөнгөний түүх болон мөнгө гэж хизээ үүссэн яасан нэлээ ярьсан. Гэхдээ энэ дээр бас энэ удаад бас зарим юмнуудыг давхцаж байгаа. Гэхдээ оруулаагүй бас зүйлүүдийг бас нэлээ хийсэн байгаа. Тэгэхээр мөнгө нэлээ сайн ярьсан. Өнөөдөр бол нэг номерт бол эхлээд үнийн талаар ярив. Нийгэмд үн гэдэг зүйлийг ер нь маш буруу сэтгэлгээгээр маш өөр өнцгөөс хардаг болсноос болж бид нэр дандаа маргалддаг тий. Ялангуяа төр нийгэм хувь хүмсүүд ерөөсөө тий. Яагаад гэвэл бид нар чинь 70 жил марксизм сураад тий. Үн гэж байхгүй өртгөөрөө барааг зарах ёстой гэсэн онлоор явцсан юм тий. Үн яаж бүтдэх юм бэ? Үн. Үнийг одоо юу гэдэг чи үйлдвэрлэгч нар тогтоож, нийлүүлэгч нар тогтоож ийн гэж их шүүмжилдэг тий. Бид нар үйлдвэрлэгч нар үнийн тооцоог гаргаж ирдэг. Тэ? Зардлаа гэсэн дэ өртгөө. Тэрэн дээрээ ашгаа нэмдэг. Тэгээд тэр үнийг бид нар зах зээлд хэрэглэгчид санал болгодог. Тэгээс бид нар үн тогтоодог субъектүүд биш. Эцсийн үнийг хэрэглэгч буюу худалдаж авж байгаа та бүгд л тогтоодог. Хэрвээ баг үн тогтоосон бол ашгаа баг нэмээд тогтоосон бол маш хурдан зарагдаад дуусчихна.
Хэрвээ өндөр тогтоосон бол гүйхгүй. Өрсөлдөгч нэрхтээ учраас. Тийм учраас үнэ буулгахаас арга байхгүй. Тийм учраас эцсийн үнийг тогтоодог субъект нь бол үйлдвэрлэгч нар, нийлүүлэгч нар биш, хэрэглэгч нар юм байгаа юм шиг. За бид нар энэ өмнө бас ярьсан те. Үн маань маш их мэдээлэл дамжуулдаг механизм, тогтолцоо, систем гэж. Мэдээлэл, янз янзын мэдээлэл. Энэ өөрөө зах зээлд хувь хүнсүүдэд ямарваа нэгэн юм хийх сэтэл буюу дохио өгдөг. Сигнал. Энийг хийвэл би ашигтай ажиллах юм шиг байна. Энийг хийвэл тийм ээ оруулж ирээ заруул би болох юм шиг байна. Ашиг хийх юм шиг байна гэдэг дандаа сигнал өгдөг. Тийм учраас тэр үн дотор тэр мэдээллүүд асар их мэдээллүүд янз янз өөрөөр онон зайд хадгалж явж идэг. Тийм учраас үн гэдэг бол хүмүүсийн хоорондын харилцаа холбооны систем гэж хэлж болно баг. Та бүгдийн хооронд харилцаанд орж байгаа энэ мэдээллийн систем гэж ярьж байна. Үнийн тогтолцоогоор мэдлэгийн эдийн засаг ажилдаг. Мэдлэг гэдэг. Бид нар энэ өмнө бас ярьсан. Мэдлэг ямар чухал вэ гэж тийм. Хүн төрөлхтний гайхамшигтай зүйл бол юу вэ гэхээр бид нар хүмүүс мэдээлэлээ дамжуулж чаддаг. Мэдээлэлээ хадгалж чаддаг, хоримтлуулж чаддаг, баяжуулж чаддагаараа гайхамшигтай гэдэг. Энэ мэдлэгийг. Тийм учраас өмнөх түүхэн дээр одоо саяны онол дэгч гэсэн харгач тэр юм дандаа өмнөх эрдэмтэд профессоруудын хадгалж ирсэн мэдээллийг боловсруулж иж энэ онолууд практик дээр гарч ирж байгаа. Тийм учраас олон сая хүний мэдлэг та нарын янз янз байгаа. Өөр байгаа. Тухайн цаг, мөч, тухайн орчинд өөр маш олон сая хүний мэдлэг өөр. Хүн бүхний эрх ашиг өөр. Энийг бид нар өмнөөс ирсэн тийм болохоор энэ сонголт хийх зүйл бол янз янз байдаг. Энэ хүн болд өнөөдөр энийг авмаар байна, юмнаар авмаар байна, дорж өнөөдөр тийм авмааргүй байна, энийг авмаар байна гэх юм те. Тийм болохоор энэ олон сая хүмүүс үнийг аяндаа тогтоодог. Өөрөө бүтдэг систем, үнийн систем. Нэгсэндөө цаанаасаа те спонтанны гэж ярьдаг те нэгсэнд аяндаа өөрөө бүтдэг систем байгаа юм шиг. Тиймээс энэ үнийг одоо нэг гоц ухаантан төрийн албаа хаагч гэдэг юм уу? Оффистаа суучаад төвлөрсөн төлөвлөгч маягаар нөөц баялагийг байршуулах талаар бол оновчтой шийдвэр хизээж гаргах чадахгүй. Дандаа дутагдaltaа. Яг гэвэл тэр офис сууж байгаа цөөхөн хүмүүсд өөртөө гоц ухаантнаа гэж бодож байгаа ч гэсэн тэдэнд дандаа мэдлэг дутагддаг. Мэдлэг нэмгэн байдаг. Хамгийн их мэдлгүүд хэн байна вэ гэхээр зах зээл дээр байгаа. Сая хүмүүс. Бүгдөө ингээ өөр мэдлэгтэй. Энэ бүх мэдлэгийг нэгтгэж, нийлбэр болгож төвлөрж нэг газар төвлөрүүлж төлөвлөгөө гаргана гэдэг бол хизээч бүтцгүй зүйл. Ерөөсөө социализм яагаад дампуурсан бэ? Социализм яагаад бүтлгүүтдэг юм бэ гэдгийн учир шалтгаан энд байгаа. Тооцоолол гэж бид нар ярьсан тийм учраас энэ мэдлэгийн систем, мэдлэгийн өөр сонголтууд байгаа учраас тэрийг төвлөрсөн төлөвлөж төр өөрөө нэгдсэн журмаар үн тогтоох, нийлүүлэлтийг тогтоох, ийм барааг энд нийлүүлнэ гэдэг бол ерөөсөө утоп буюу хизээч бүтдэггүй зүйл. Тийм учраас социализм бол бүтлгүүтдэг. Энэ утгаараа альва энэ үнэнд төрийн оролцоо ямар нэгэн хэлбэрээр байх юм бол бүтлгүүтдэг гэдгийг бол энэ мэдлэг гэдэг зүйлээс тайлбарлаж болж байгаа юм. За дараа нь бид нар үн гэж ярихад манайхан одоо маш их ярьдаг те. Тогтвортой үн тогтворжуулах хөтөлбөр гэж ярьдаг. Тогтвортой үнийн төвшин. Төр бол мэдээж тогтвортой үнийг банк бүхэл юмны бараа бүтээгдэхүүний энэ пип байна уу, энэ ундаа байна уу, энэ пицца байна уу, юуны ч юм уу. Гэтэл энэ маань өөрөө саяны хэлсэн зах зээл дээр
хүн бүхний сонголт субъектив байдлаас хамаарч дандаа өөр байдаг учраас олон сая хүмүүсийн тэр мэдлэг тухайн бүтээгдэхүүний үнийг байнга дээш нь өөрчилж идэг. Өглөө нэг үн гарна, орой нэг үн гарна. Тийм учраас хүн төрөлхтөн энэ дээр бирж гэдэг юм байгуулсан байна. Биржийн ач холбогдол. Барааны үн байнга хэлбэрцдэг, байнга өөрчлөгддөг учраас бирж гэж байдаг. Яагаад гэвэл тэр үн тухайн тэр үнд одоо юу гэдэг чи улаан буудаа ихэд тий Африкт гам боллоо ч гэдэг юм уу тий ураг залдлаа ч гэдэг юм уу. Тэхийн бол бирж дээр будааны үн өснө. Тэгэхэд хүмүүсүүд мэдэхгүй тэр Африкт юу болж байгаа яаж байгаа тий. Тэгэхдээ тэр үнээр дамжуулж тэр сигнал ирж энэ үн өсөж шүү гэдэг мэдээлэл авч байгаа тий. Тиймээс сая хэрэглэгч үн тогтоодог. Энэ үнийн систем бол өөрөө аяндаа бүтдэг систем юм байна. Тэр үн тогтоох бүтлгүүтлийн гол шалтгаан бол сая би хэллээ. Цөөхөн хүмүүсийн тэр мэдлэг нь маш нэмгэн байдаг. Тэгээд мэдээллийг төвлөрсөн төлөвлөгөөнд оруулах боломж байдгүй. Дандаа алдаатай, дутагдaltaй шийдвэр гаргана. Тэр утгаараа одоо юу гэдэг чи одоо тийм үе байлаа шүү дээ. Социализмын үед одоо юу гэж байла? Төлөвлөгөөний комисс гэжсэн үнийн комисс гэж байлуу те. Нэг үн тогтоодог нэг бас нэг комисс байлаа шүү дээ. Тэгээд тэд нар үний хорооч илүү те. Нэг тийм эс. Тэгээд тэд нар одоо уруулын будаг тэдэн мянган ширхэг ингээ захиалдаг байсан те. За уруулын будаг тэдэн мянган ширхэг тэдэн жилдээ хэрэглэх нүү 2 жилээ мэдхгүй. Тэгээд нэг хүн тэгээд тоо тавиал захиалж байгаа. За ороод ирнэ тооцоо гаргана. Тэгээд нэг өртөг гаргана. Тэгээд зах зээл дээр өгнө. Тэгээд бүтэн жилжингаа тэр уруулын будаг тэр дэлгүүрт тэгээд дагаал. Гайгүй нь байвал хурдан дуусчихна. Байвал 3 жил, 4 жил, 5 жил байна тийм байсан. Тийм үү социализмын үед. Лангууны хойно консерв зөндөл байдаг байсан. Зарим бараа маш их, зарим бараа юу ч байхгүй. Тийм учраас төвлөрсөн төлөвлөгөөгөөр энэ бүх барааны нийлүүлэлтийг, хэмжээг, баялагын байршуултыг, тий баялаг нөөцийн байршуултыг хийнэ гэдэг бол ерөөсө боломжгүй зүйл. Бүтлгүй зүйл. Тийм учраас энэ буруу шийдвэр гаргах нь зах зээлийг гажуудуулдаг. За жишээ энэ онол бол яг Австрийн эдийн засгийн сургуулийнхны тийм ээ гаргаж ирсэн онол шүү. Энэ бол ганц австричууд чигээгүй. Энийг 1700, 1600 бид нар түрүүн ярьсан кантилон гэдэргээ те тэр хүмүүсүүд бүгд ингэж гаргаж ирж энэ онолыг гаргаж ирж баяжуулж энэ гарч ирсэн зүйл. Энэс бид нар нэг дураараа зоргоод юу ч хамаагүй яриад байгаа зүйл биш. Тэ? Манай Монголд одоо хамгийн гоё жишээ. Та нар бүх юмыг энэ жишээн дээр авч ярьж болно. Төмөр зам. Тэ? Төмөр зам барьсан. Тэрбум $. Окей. Нэг цөөхөн хүн төлөвсөн, зурсан, барьсан. Тэгсэн чи яасан? Дээр дор. Ингэсэн зөрүүлсэн тэ. Гэхдээ тэр юу харуулж байна? Мэдлэг дутуу. Өөр юм байхгүй. Тэгээ өнөөдөр төмөр замаар нь юм зөөж гинүү байхгүй. Хэдэн тэрбум $. Зүгээр агаарт хийсгэсэн. Маш тод жишээ. За дараа нь утаа байна. Та нар утааны асуудлыг ингээд төр хэдэн жил ярьж гин мөнгө үрж гин 5-6 их 80 төгрөг зарцуулсан гэсэн. Тэгээ яагаад тэгээд байна гэхээр тэр үнэнд л оролцоод байгаа шүү дээ. Тэр үнийг л тэр одоо тэр ямар баяжуулсан төрш үлээ баяжуулсан гэлөө ямар янз сайжруулсан ч гэлөө ингээд янз янз одоо сүүлдээ хятадыг оруулж ирлээ. Элдв янзын юм үзэж чинь тэгээ үнийн тогтоогоол үнийг барайл үнийг ингээл тэгэл тэр үнийн системэд төр оролцоод тэгээд нийлүүлтийг бас хангана. Тэгээ бас хорин торгон шийтгэн шорондхийн үр дүн юу вэ? Өчигдөр мэдээгээр ярьж ин тэ сүүлийн 6 жилийн дотор 218 хүн нас орсон байна. Геноцид шүү дээ яг үнэн хэрэгтэй. Энэ бол гамшиг. Угаартаж энэ түлшнээс болж. Энэ утааг, энэ түлшийг төр хизээж шийдэж чадахгүй. Яагаад гэвэл энийг шийдэх гэж сууж байгаа тэр хотын захиргаан байна уу, засгийн газар байна уу, тэр хүмүүсүүдийн мэдлэг нь үнэхээр жоох. Тэр хүмүүсүүд мэдлэг нь гүйцэд тэр мэдээллийг авч ирж чадахгүй. Хаана ямар түлш. Эний ганцхан шийдэл байгаа. Юу вэ гэхээр
мэдлэг буюу зах зээлд нь орхих, үнд нь оролцохгүй байх. За аяндаа тогтно. Spontaneous order гэж байгаа. Аяндаа өөрөө энийг зах зээлээс хувийн хэвшил, санаачлаг гаргаж, инициатив гаргаж ирээд асуудлыг шийдээд үнтэй авъя гэсэн үнд нь үнтэй. Хямдхан авъя гэсэн хямдхан. Хэдэн төрлийн бүтээгдэхүүнийг хувийн хэвшил гаргаад нийлүүлээд шийдвэрлэх асуудал. Энийг түр хизээж хийж чадахгүй. Тийм учраас зах зээлд нь нүгж саяны мэдлэг ихтэй 2 сая хүн байгаа. Тэр 2 сая хүнсүүдэд нь зөнгөөр нь орох шиг зөв шийдвэр байна. За дараагийн нэг жишээ бензин очор. Гоё жишээ те. Йоо. Та нар бүгдээрээ харж байгаа. Өнөөдөр тэр сайд нь юу вэ? Коммунист юм уу? Юу вэ? Аимшигтай юм ярьж штэ те. Бүр колонкууд дээр нь цахим юу тавьж үлдэгдлийн ингээд хянана. Тэгээ торгоно, шийтгэн. Яа, стабур инээдтэй. Энэ юуг харуулж байгаа тэр хүний мэдлэг нимкэн байна. Хаанаач хүрэхгүй байна. Тэрний доор байгаа хүмүүсийн мэдлэг нь үнэхээр тэмээ ерөөсө хоцрогдсон байна гэдгийг. Яагаад бензин хомсдож байгаа юм? Яагаад гэвэл саяны хийсэн. Үнийг тогтоож байгаа. Үнд тэр мэдээлэл, мэдлэг, дохио бүгд байна гэсэн. Тэр үнийг чөлөөтөө тавиад орхих юм бол тэр компаниуд ашгаа нэмээд өндөр үнэтэй байна үз. Гэхдээ нийлүүл тасрахгүй. Өнөөдөр энэ проблем байхгүй. Тэгээд том юм яриад шийтгэн торгоно гэд бензин байхгүй гэд яг социализм шиг коммунист аргаар ажиллаж идэг та. Энэ бол ерөөсө гамшиг та. Гамшиг. Гэх мэт чинь ингээд энэ онл практик дээр яаж хэрэгжиж байгаа та нар өөрсдийнхөө яг хажуудаа байгаа бүтээгдэхүүн, бараа, үйлчлэгэн дээр хараад үзээрэй. Бүгд ижлэх юм байна. Төр үн тогтоохын хор ур шиг юу авчирж гэнэ үхлээр ямарч зах зээл боож ин зах зээлээс хувь хүмүүсийн санаачлагыг боож ин инновацийн талаар бүр яриач хэрэг байхгүй бүр юу инновац шинжлэл шин санаа уучлаарай те. Тэгээ би өнөөдөр ганц зөвлөө ярьлаа да магнат ирдэ. За яагаад байгаа юм бэ? Юу болоод байгаа юм? Яа мэдхгүй хэрэг байхгүй. Би бол одоо ерөөсө хийхгүй сонирхлоогүй. Яагаад вэ? Алдагдлд орж байгаа. Үнийн тогтоогод цаанаас ирж байгаа үнийн тэгээд нэг баахан аж ахуй нэгжүүд 300 гаруй аж ахуй байна гэж байгаа. Тэрийг оруулж ирэх хэрэгтэй. Жижиг том. Тэгвэл үнийн барьцдаг. Ингээд. Тэгэхээр наад чи ашиг байхгүй юм чи яах юм? Энийг би хийж яах юм? Ямар хэрэгтэй? Тэгээд хийж байгаа. Тиймээс үн өөрөө аяндаа тогтдог spontaneous order гэж хэлээд байгаа шүү. Энийг Фридрих Хайек анх энийг гаргаж ирсэн юм байна. Гайхамшигтай юм бол тэ. За тогтвортой үн барих нь өөрөө би сая хэллээ тэ. Ашигыг бууруулдаг, ашиг байхгүй болдог. Ашиггүйд бол үйлдвэрлэл буурна, хомсдол үүснэ. Тэгээд гажуудал болно тэ. За би өөрийнхөө жишээ дээр ярив. Би одоо гурил үйлдвэрлэдэг хүмүүс тэ. Гурил. Энэ гурилын түүх их сонио. Хүмүүс зарим нь асуугаад байдаг. Тэгээд яг өнөөдөр нэг сая ярьчих. Та бүх заа гурил ер нь юу болоод байгаа гэдгийг Улаанбаатар. Хамгийн ихний гамшиг 1900 биш 2013 онд Женко Баттулга тарьсан. Юу вэ гэхээр хүнсний тухай хууль баталсан. Тэр хүнсний тухай хуульд нь Улаанбаатар, гурил, өндөг, мах, баба гэсэн стратегийн бүтээгдэхүүн гээд оруулж ирсэн. Тэгээ стратегийн бүтээгдэхүүн дээр бид нар квот, хорой, цэр одоо элдв янзын юм хийнэ гэдэг хууль баталсан. Тэрнээс өмнө ямар байсан юм бэ? Тэрнээс өмнө зүгээр байсан. Та нар тэ бүх гурлууд нь байсан, гадаад нь байна уу, дотоод нь байна уу, өрсөлдөөн ихтэй, 10 хэдэн гурлын үйлдвэртэй, чөлөөтэй тэ дотоодосоо будаага авчдаг, тэ гаднаасаа будаага чөлөөтэй авчдаг, гайл нөтийн дотороо төлчдөг, гурлаа борлууллаа, тижээлээ борлууллаа, зах зээл дээр нийлүүлээ, ямар ч асуудалгүй аюу гоё байсан. 13 оноос гамшиг тарьсан, ардсан нам. За юу болсон бэ гэхээр хамгийн түрүүнд тэд нар будааны үн тогтоож ирсэн. Өнөөдөр одоо жишээлх юм бол
гурлийн үйлдвэр яагаад одоо хамгийн сүүлийн үед хилээд байгаа шүү дээ. Сая гайл нөтийн татвараас нь болоод гурлийн үйлдвэрлэл буураад тий 9 үйлдвэрээс 3 хаалгаа барьсан, 4 хаалгаа барьсан гэж санаа сонссон баг тий. Яагаад вэ? Яагаад вэ гэхээр төр будааны үнийг тогтоодог болсон. Тариаланчтай хамгаалж ийн гэд будааны үнийг. Жил болгоно манай яам төсвөөс мөнгө гаргаад 20-30 тэрбум гаргаад будаа худалдаж аавна. Гурлийн үйлдвэр энэ үнээр авахгүй бол хогч шүү гэдэг. За ингээд сая төгрөг, сая 100, сая 200 жил болгон өсгөн тэгээд тэрийг. Яагаад гэвэл түлш өсч байна, тариаланчдын зардал өсч байна, комбайны зардал өсч байна. Окей, ойлгомжтой. Будааны үнийг тогтоочтой. За тэгээд дараа нь юу байдг вэ гэхээр хөнгөлтэй жил болгоно. Гурлийн үйлдвэрүүдээ хөнгөлтэй жил аваар айгүй хямдхан шүү гэдэг. Манай гурлийн үйлдвэрүүд очиод авчихна. Тэнгуут нь гэрээ өгнө. Тэрэн дээр нэгдүгээр гурлынхаа үнийг 1700-аас дээш гаргаж болохгүй шүү гэдэг. Тулгадаг. Тэгээд нэгсэндөө сая төгрөгөөр будаа ус тогтоож байгаа. Сая 700-аар нэгдүгээр гурлаа зар. Үгүй бол чамааг дэмэн шүү. Тийм учраас зөвхөн манай компани хөнгөлтөө зээл авдгүй. Яагад гэвэл би бүтээгдэхүүнээ чөлөөтэй үнээр зарах хүсэлтэй байдаг. Та нар санах байх 1912 онд 13 онд үн докторжуулах хөтөлбөр гэдгийг зарлаад тэгээ би нэг нийтлэл өччихсэн. Би яагаад 61 тэрбумаас татгалзгаа гэдэг. Тэгээд тэр хөнгөлтөө зээлээс нь аваагүй татгалж исэн. Өнөөдөр хүртэл авдаггүй. Өнөөдөр хүртэл сайд нь яамнаас ярьдаг. Гэхдээ хайцсангүй захирлаа нэг жоохон зээл авчааштай хөнгөлтөө зээл гоё штэ 6%, 7% амар хямдхан штэ. Sorry үгүй над тэр үгүй би 15%-аар нь банкнаас аваа явж исэн. Надад би эрхчлөөтэй баймаар гэдэг. Зарчим. Тэгээд энэ байдал сүүлийн 3-4 жил үргэлжлээд саяны тэгээд Оросын девальвац буюу энэ дайны уршигаас болоод хямдхан гурил орж ирж, хямдхан хүнсний бүтээгдэхүүн орж ирж ирснээр 9 гурлийн үйлдвэр байсны өнөөдөр 5хан л үлдсэн. За яг өнөөдрийн байдлаар яг ажиллаж байгаа нь 3хан л байгаа шүү. 3 юм уу 4 л байгаа. Бүр байхгүй. Яагаад вэ? Яагаад гэвэл ашиг байхгүй. Ашигын ингээд саяны тэр нефтний бензиний компани ингээд төр хянаад байна. Дээрээс нь дээд үн доод үн. Гэхдээ ашиг байхгүй бол тэрийг хувийн компани хийх ямар ч сонирхол байхгүй ч за болио тэр мөнгөөрөө өөр юм хий. Аль хөнгөлтөө зээлээ өгчих тэрийг өрчин би барилга барьчихгээд манай гурлийн үйлдвэрүүд нөө хөнгөлтөө зээлэр чи дандаа барилга барьчихдээ шүү дээ. Тэгэл улсад асар их алдагдлуулдаг, хохирлуулдаг. Тэгээд дараа нь том юмараа телевизээр шударгур сүрсдөөных нь тэх ёстой, инх ёстой, тэх ёстой гэдээ худлаа мэдээлэл тараад. Гурил дээр ийм жишээ өнөөдөр бас явж байгаа. Энэ бензинч төр, гурилч төр, будаанч төр бүх бүтээгдэхүүнийг одоо тим юмэр оруулах чинь. За гурил энэ. Тийм учраас магадгүй жилийн дараа 2-3 хаан гурлийн үйлдвэр үлдэх байх шүү. Тэ? Бус нь тэгээ бүр байхгүй болно. Нэг хийх сонирхол байхгүй. Санаачлага байхгүй. Тэ? 13 он, 14 он хүртэл гайг байсан. Чөлөө зах зээл. За гурил ярьсан бол өшөө нэг сонирхолтой нэг практик дээр зүйл дээр нэг юм яриадах юм. Арцсандаа бас сайн шүү. Гэхдээ 1996-аас 2000 онд өмч өвчлөл явуулаад ер нь бүх өмч өвчлөлийг сайн хийсэн. Их зөв, сайн. Инх сайхны засгийн газар. 96-аас 99 оны хугацаанд 9 гурлийн үйлдвэрийг хувьчилсан байдаг. За Сэлэнг, Дархан, Улаанбаатар, Доорнод, Булганд одоо хинтээ энэр ингээл. Бүгдөө элеватор буюу будаа хадгалах савтай бүгдөө Оросын хуучин технологитой үйлдвэрүүд байсан. Бүгдийг нь хувьчилсан. Яг өнөөдөр энэ 9 үйлдвэрээс 2хан л ажиллаж байгаа. Нэг нь дорнд нь, нэг нь манайх. Бус нь бүгд дампуурсан. Бүгд хаагдсан. Окей. За тэр үйлдвэрүүдийг авсан хүмүүсүүд нь хэн байсан гэсэн дандаа ард хуу намын хүмүүсүүд байсан. Их хурлын гишүүн, сайд, дарга тэд нар авсан. Тэгээд тэр үйлдвэрүүдийг дампуур болсон. Тэгээд тэр үйлдвэрүүдийг бүгдийг хаагаад тэр хөвчлөлийн дараа юу хийсэн бэ гэхээр үр зээлэндээ гоё идэ болоод ерөөсөө энэ элеваторуудаа сайхан усаж шахчихъя гэд бүх элеваторуудаа усаж шахсан. Тухайн үед 2000 он жоохон гараад төрд элеватор бараг байгаагүй. Ухтаалын элеватор л байсан баг.
чинь 32 мянган тонн. Тэгээ ингээд нэг мэдсэн чинь ингээд нөгөөдөл чинь шахаа хийгээл бараг 70-80 тэрбум төгрөгөөр тэ төр худалдаж авсан байгаа ш. Энэ элеваторуудыг. Элеватор гэдэг нь будаа хадгалдаг сав. Окей. Өнөөдрийн байдлаар төр авсаар байгаад 180 мянган тонн будаа худалдаж хадгалах савын нөөцтэй. 180. Окей. За. Энэ үе юу болсон бэ? За нөгөө муу үйлдвэрүүд нь хуучин технологитой юм чинь бүгдээрээ дампуурсан. Тэгээд чөлөө зах зээл сайхан гайгүй байсан учраас шин санаачлагтай компаниуд гарч ирсэн. Таван боогд, өйөг, өгөөж өдөргээд янз янзын хорх өдөргээд тэд нар шин технологи тэ санаачлаг гаргаж иж шин технологиг нэвтрүүлж шинэ үйлдвэрүүдийг барьсан бидэртэй хамт өрсөлдөөд тэгээ өрсөлдөөнөөс нэгсэндөө бараг 10 хэдэн үйлдвэр шинээр баригдсан. Дархан, Эрдэнэт тэ Улаанбаатар хот тэ эдэргээд. Айгуу сайн. Тэгээд өнөөдрийн байдлаар энэ хувийн хөвшлийн хадгалах одоо үр тариа хадгалах багтаамж нь нэг ойролцоогоор нэг 400 мянган тонн байгаа. Тэгээд сангийн аж ахуй биш одоо үр тарианы тариалангийн компаниуд нь ойролцоогоор бас нэг 100 гаруй мянга байгаа. 400 500 төрийн 170-80 нөхлөөр 670-80 бараг 700 мянган тонн үр тариа хадгалах багтаамжтай Монгол улс. Жилийнх нь хэрэгцээ зөвхөн гурилд 350 мянга. Талаас их байгааз. Окей. За манай яам нөгөө худалдаж авсан тий элеваторуудыг ингээ хар та нар өнөөдөр божд. Энэний араас хин ч явдггүй. Хин ч шүүмжилдэггүй. Ягаад гэвэл энэ ч амар том нууц бизнес байдаг. 170-80 мянган тонн хадгалах савнда жилдээ нэг 20-30 мянган тонн үр тариа худалдаж авдаг. Ашиглалт хэд вэ? 15-аас 20%. Бусд нь зүгээр хоосон сав. Өглөө төрөнгө. Тэ? Булган, ухтаал, хөтөл, дархан, сэлэн гэл тэ. Хар хорин гэл ингээл зөндөө газар. 100 хэдэн хүн ажиллаж байгаа тийм төрийн албаа хаагчаад жил болгон хэдэн 10 тэрбум төгрөгийн зардал гаргадаг. Тэрийг хэн төлдөг вэ? Та нар төлнө шүү дээ. Татвар төлөгчд. Өөр хинч төлөхгүй. Тэ? Алдагдaltaй. Тэгээд гурлын үн байх гэдэг. Би нэг яагаад ярьж байгаа нэхлээр яг энэ процесс нөгөө өнөөдөр бидний яриад байсан тэр бензиний сайд биш үү? Тэр нэг Канадад сурсан нэг сайд гэдэг байгаа шүү дээ. Уг нь гайгүй газар сурцсан мөртлөө тий тэр юу гэсэн бэ? 3 их 80-аар төр бензиний сав барина гэж. Йой. Гэхдээ юу болно? Яг энэ шиг юм болно. Ямар ч ашиглалтгүй бөөн зардал. За тэгээд өшөө гоё юм ярьж гээ. Нөгөө элеваторуудын гурилын үйлдвэрийн. За тэр жилд худалдаж авдаг 20-30 мянган тонн төрд одоо зарж байгаа хин үр тариагаа зарж ийн гэдгийг хараар. Ингээ харна. Сайд нар, их хурлын гишүүд, дарга нар, намын холбоотой шахааны авилга, хээл хахуул өөр юм байхгүй. Нэгсэндээ чанар муутай, тэ? Чанар тэнцэхгүй стандартын муу будаага төрж шахдаг. Тэгээ та нар санаж байгаа бах хэдэн онд үлээ 10 хэдэн жилийн өмнө дарханд нэг дэлбэрсэн шүү дээ. Элеватор будаа чинь өөрөө дэлбэрэх аюултай. Стандартын горимтой. Байнга сэлгэж яах, цэвэрлж яах ёстой. Тоосчлтоос дэлбэрэлт буюу гал үүсэх аюултай байдаг. Тэгээд дэлбэлцэн шүү дээ. Одоо хүртэл сонгорхоо байж л байгаа тий. Төрийн мэдл. Гэхдээ яг энэ байдал дамжин юм хийх гэж байгаа шүү. Тоглоомчгүй. Хэрвээ хийвэл энэ бол гамшиг болно. Та нарын карманаас тэр мөнгө гарна шүү дээ. Тэгээд инфляцийг өсгөнө. Тийм учраас энэ альва төрийн би нэг цөөхөн юм дээр жишээ авлаа шүү дээ. Онлайн ярьлаа, практик дээр, бодит байдал дээр яаж ийн? Ямар гамшиг, ямар тийм бүтлгүүдэл дагуулж ийн. За ингээ яриад байвал та нар гэрээсээ ахлуулаад ирсэн зөндөө юм байгаа дөө. Цахилгаан байна, дулаан байна, цэвэр бохирус байна. Бүгдийн төр тогтоодог, бүгдөө алдагдaltaй тий. Ингээд бүр ерөөсө тэгээд бүгдөө энэ юу вэ гэхээр стратегийн гэдэг нэртэй. Стратегийн гэдэг нь одоо хулгайн гэсэн үг шүү. Та нар стратегийн гэдгийг ерөөсө дээрэм тонж болно л гэсэн гэж бодоход хангалттай. Ямарваа нэгэн стратегийн бүтээгдэхүүнд хулгай тонвол ороогүй нэг ч бүтээгдэхүүн бараа байхгүй. Аимшигтай.
Тиймээс ашиг бол хүн төрлөختний хөдөлгөгч хүч, энерги. Шин санаачлага, шинийг санаачлага, инновацийн гол мотивац, гол шалгуур, гол одоо их үүсвэр. Тийм учраас чөлөө зах зээл байж иж саяны хэлсэн зүйлүүд л аяндаа өөрөө тогтож хөгжиж явнаа. Монгол маань өнөөдөр тэндээсээ хазаагаад өөр юм руу яваад байгаа нь маш харамсалтай. За, үнийн талаар ярьлаа. Тэ? Дараа нь бид нар энэний өмнө нэлээд ярьсан те. Мөнгөний нийлүүлэлт гэдэг. Тэгээд нөгөө төр мөнгө яаж хийдэг мэдээ зөндөө ярьсан шүү дээ. Тэрийг дахин давтааж яах вэ? Зүгээр дахиад нэг өөр өнцгөөс яриад байгаа. Мөнгө нийлүүлэх нь зах зээлд наад пицца буюу энэ ундаа пивийг нийлүүлэхээс хамгийн хялбархан шүү дээ. Хевлэл болоо. Эсвэл тооны машин дээр ингээл болоо. Төр хийж чадна те. А төр бараа хизээж нийлүүлж чадахгүй худлаа. Тэрийн шиг худлаа юм байхгүй. Ягаад гэвэл нэг үнэ саяны тэртэй мэдлэг байхгүй, мэдээлэл байхгүй, үн тогтоож чадахгүй, үнэ өөрчлөлтийг ойлгож чадахгүй учраас дандаа фейлддэг буюу буруу юм руу хазаадаг. Тийм учраас үйлдвэрлэл өөрөө маш түүхтэй, тэ эрсдэлтэй зүйл байдаг. Энийг хувийн хвшил нуруунд дээр үүрж явдаг. Сонноос нэг санаа орлоо да Маркс хэлдэг те. Ер нь энэ хөрөнгөний нийгэмд үйлдвэрлэлд ажилчин анги пролетарууд дандаа алддаг. Хамгийн их алддаг буюу хохирдог улсууд гэж. Австрийн сургуулийн бүүн баг буюу энэ Карл Менгер нар юу гэсэн бэхээр уучлаарай Маркс чи худлаа хэлж байна. Хамгийн их алддаг хүмүүсүүд наад үйлдвэрлэгч нар бизнесмэнүүд гэдэг. Хохирдог гэдэг. Окей, яаж вэ? Ажилчин хөдөлмөрийн гэрээ тавина. Сарын ажиллаа хийлээ. Цагийн ажиллаа хийлээ. Хөлсөө авлаа. Болоо. Тохиролцоо 8 аль алиндаа болсон. Тэ? Ажлаа сольж болно. Энэ цалин онцгой байна. Өөр газар очлоо. Цалингаа сар ажиллаа, цалингаа авлаа. Өөр газар очлоо, сар ажиллаа, жил ажиллаа, цалингаа авна. Эрсдэл нь ерөөсөө сар л байна. Тэгвэл үйлдвэрлэгч нарыг хараад үзнэ. За одоо зөвхөн яг нөгөө саяны нөгөө будаан дээр гурил дээр яриад үз. За би өнөөдөр будааны үн тэдээр авлаа. Сая 100-аар авлаа. За энийг би хизээ гурил болгож зах зээл дээр та нарын гэрт тэмээ очих уу? Энэ пицца болж очих уу? Энийг гэрээллээ. Энэ будаа гэрээлээд сар 2 сарын дараа орж ирлээ. Төлөөд хөрөнгө оруулаад өөрөөсөө мөнгө гаргаад игснийхаа дараа хадгалаад тэрийгэ цэвэрлээд янзлаад хатаагаад тэгээд дараа нь тэрэмдээд гурил гаргалаа. Чанарын стандартыг хангалаа, савллаа. Тэгээд ажилчдаа цалин хөлсийг өглөө. Тэгээд тэгжиж дараа нь маркетинг те сурталчилгаа хийж бүтээгдэхүүн лангуун дээр очиж дэлгүүр очино. Дор хаяхад 4 сараас 5 сар, 6 сар. Энэ 6 сар, 7 сарыг бизнесмен хүн буюу үйлдвэрлэгч бүх эрсдлийг өөр дээрээ үүрж байгаа. Бүх хөрөнгийг бүх тэмээ эрсдлийг нуруунд дээр үрж байгаа. А тэгвэл зарагдахгүйгаа мэдэхгүй шүү дээ. Наад тарагч чинь та нар авах юм авахгүй би мэдэхгүй. Зүгээр л таамаглаж байгаа. Би азаа туршиж үзэж байгаа. За үзье. Тэгтээ казино биш. За аз. Бизнесмен буюу үйлдвэрлэгч нар бүгд дандаа аз туршиж байгаа. Юу вэ гэхээр борлогдох байх гэж таамаглаж дивж байгаа. Зарчих байх. Миний бүтээгдэхүүн илүү байх гэдэг таамагн дээр эрсдэл гаргаж хамгийн их эрсдэл хүлээдэг хүмүүс бол төр байдаг. Бизнесмэнүүд, үйлдвэрлэгч нар байдаг. Төр бол ямар ч эрсдэл хүлээхгүй шүү дээ. Татвараа, окей. Зөвшөөрлөө, окей. Тийм байдаг. Тиймээс мөнгөний нийлүүлэлтийг бол төр бол маш шалбархан хийдэг. Бараа бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэж чадахгүй. Бодлоош. Одоо та нар энэ харуул та. Одоо энэ утааны энэ түлш юу болж жанхуурж ин тааш ингээл үйлдвэрлэл хийгээл савлаал хийгээл шуудаалал нийлүүлээл үн ингээл тэгэл ерөөсө хідэн тэрбум тент тэгээ хідэн хүмүүс насвараад эрүүл мэндээр хохироод золиослогтол байдаг. Зөвхөн энэ нүүрсэн дээр бусад бараа ялгаа байхгүй. Дулаан цахилгаан станц хийж чадахгүй энэ төр. Энэ хувийн хөвчлөл хийж чадна хамгийн сайн хийн. Хамралтай тийшээ хүн оруулахгүй ягаад гэвэл үнийн барьцсан. Үн чөлөөтэй үйл хувийн хөвшил орно. Байхгүй. Тиймээс энэ мөнгөний нийлүүлэлтийг хийж чаддгаараа энэ мөнгөний нийлүүлэлт бол бид нар өмнө ярьсан. Инфляц бол
үнийн өсөлт биш, барааны өсөлт биш, үнийн өсөлт биш, зөвхөн мөнгөний нийлүүлэлтийн өсөлт шүү. Мөнгөтэй холбоотой зүйл, бараатай холбоотой зүйл биш. Инфляц гэж. Энийг хийдэг, энийг үүсгдэг газар нь зөвхөн төр. Яагаад гэвэл төрөл ганцхан тэр мөнгө хэвлэх монопол бүрэн эрх нь байдаг. За, инфляц гэж юу гэсэн үг вэ гэхээр бас эдгээр ярьсан те. Хит их мөнгө цөөхөн барааны араас хөөцдөж уралдахыг инфляц гэж байна. Түрүү ярьсан шүү дээ те. Гурлийн хэрэгцээ 240 мянган тонн Монгол улсад. Та бүгд. Та нарыг хийхгүй. Жилдээ 1.2 хууль өснө. 245 байна. За 250 мянган тонн орчуул их юм. За тэгээ дараа нь буун 230 ингээ нэг жоохон хэлбэлз. Барааны тоо хэмжээ үйлдвэрлэл нэг хэмжээндээ л байгаа. А гэтэл энд нь мөнгөний тоо хэмжээ өсөөд байна. Бид нар энэ өмнө графикаар харуулсан шүү дээ. Зөвхөн сүүлийн 5 жилд мөнгөний нийлүүлэлт M2 2 дахин өссөн байгаа. Тэгэхээр үйлдвэрлэл өссөн үү? Өсөөгүй. Жоох өссөн. Тэгэхээр бараанаасаа илүү үйлдвэрлэж байгаа бараанаасаа илүү нийлүүлж байгаа буюу зарж байгаа буюу та нарын худалдаж авч хэрэглэж байгаа бараанаасаа илүү мөнгө зах зээл дээр ороод ирэх юм бол инфляц бий болдог. Өөр юм байна. Юмны үнийг өсгөдөг. Тэр утгаараа бидний энэ маргалддаг сэдв бол юу вэ гэхээр Монголын инфляц бол эрэлтийн инфляц. Тэр эрэлтийг зохиомлоор бий болгож байгаа мөнгө нь. Нэгсэндээ агрегат буюу кейнсизмын инфляц. Нийлүүлэлтийнх биш. Одоо бүгдөө саяны үгүй шүү наадах чинь нэгтлийн л харж байгаа тий. Наадах чинь наад бараанд ч одоо төмөр замын зардал тий ийм зардал хил гайлын зардал тиймнүүд орно. Гэхдээ орно л доо. Гэхдээ хамгийн гол нь тэр чинь худалдаж авч байгаа мөнгө л чухал байгаа. Мөнгө нь ихээвэл тэгэл үнийн өсгөн. А мөнгө нь хэвээрээ байвал үнэн өсөхгүй. Тийм учраас нэг бол мөнгөний тоо хэмжээг багасгах нь эсвэл барааны нийлүүлэлтийг нэмнэ. Тэгжижил инфляц байхгүй болно. Инфляц нь мөнгө хэрхэн зарцуулсан аргад биш шүү. Энэ айгүй чухал бас. Бид нар монголчууд энийг бас анзаардгүй. Энэ австричуудын бас нэг гайхамшигтай нэг онлайн талаас тайлбарсан юу гэхээр бид нар мөнгө хаанаас ирж байгаа, яаж тэр мөнгө босгосон бэ гэдгийг ерөөсөө анхаардгүй. Мөнгө л босгохын өвчтөе донтой. Мөнгө зээлхийн өвчтөе. Ерөөсөө энэ банкирууд байна юу? Тэнцэнээс мөнгө босгосон. Яаж босгож байгаа нь хамгийн чухал байна. Тэр зарцуулж байгаа даа биш. Хамгийн асуудалтай. Тэр нь өөрөө инфляцийг бий болгодог. Тэр мөнгө хаанаас яаж бий болов? Нэгсэндээ M2-ыг өсгөж гин үү үгүй вэ? Мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдэж гин үү үгүй вэ гэдэг дээр л инфляц тогтж байгаа болохоос биш. Тэр зарцуултан дээр бид нар жоо үр ашиггүй зарцуулаад тэр бол ойлгомжтой. Гэхдээ гол нь тэр мөнгөний их өсвөр хаанаас нийлүүлэгдэж байгаа л инфляц хамаардаг. Тийм учраас бид нар бол дандаа мөнгө босгохын төлөө бизнес хийдэг шүү дээ. Зээл аваад нэг зээл авчвал гол нь болчих чинь гэж бодоод байгаа. Үгүй шүү дээ. Үгүй. За инфляц бол баялагын дахин хуваарлалт. Бид нар өмнө нь ярьсан. Баялагын дахин хуваарлалт гэдэг бол ер нь бол коммунизм байгаа, социализм байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр нэг хэсэг ангиас нь нөгөө хэсэг ангид баялагийг хуваарлж гинэ гэсэн үг. А инфляц бол цэвэр эртээ бид нар ярьсан доод буюу дундаж давхрагаас мөнгөний авч цөөхөн элит буюу цөөхөн тэр мөнгөнд хамгийн түрүүнд хүрсэн хүмүүсүүдийг баяжуулж байгаа элит буюу давуу эрхтэй хүмүүс рүү мөнгө хуваарлж байгаа дахин хуваарлж юм ааш. Давуу эрхтэй. Энэ айгүй чухал үг шүү. Давуу эрх привилеж гэдэг. За дахиад сая ярьчих. Энэ өмнө бид нар яран дээр ярьсан те. Мөнгөний нийлүүлэлтийг бол нэмхийн тулд банк буюу төв банк бол зээлийн хүүг бууруулж иж нэмдэг. За зээлийн хүүг бол зах зээлийн бус аргаар нэмдэг. Тэ? Зах зээлийн бус аргаар зээлийн хүүг бууруулдаг. Уучлаарай. За. Нэгсэндээ зээлийн хүү буурхлаар тэ зээлийн тэлж явагдана. Мэдээж. Бид нар эртээд энэ өмнөх графикаар харсан шүү дээ та нар. Яаж тийм ээ? Зээлийн тэлж явагдсан маш ихтэй зээл олгосон байна гэдэг тийм.
Энэ өөрөө зээлийн тэлэлт нь өөрөө гол бүтээгдэхүүний үнийн өсөлтийг л бий болгодог юм. Тэр ямар юмд өгж байгаа нь хамаахгүй. Ерөөсөө зээл олгож л байгаа л бол зээлийн хэмжээ өсчл байвал барааны үн өснө, инфляц бий болно гэсэн. За баг хүүтэй зээл өмнө нь бид нар ярьсан. Бүгдөө дайрна, уралдана. Бизнесмэнүүд. Дайраа гэл. Тэгээд тэ өмнө нь бид нар ашиггүй байсан төслүүд байдаг. Нэг мэдсэн чи 2% хүүтэй, 3% хүүтэй зээл ихлэр чи цаасан дээр бодглохлоор бүгдөө ашигтай гарч штэ тэ. Бүгдөө ашигтай. Тэгээ бүгдөө тийм ээ. Үйлдвэр оруулж байна. Ямар нэг юм бизнес юм төлөвлөнө. Ингээд хаасайгу тархсан тэ мөнгө ингээд тарсан тул бүхий л барааны үн өсөж байгаа. Зээлийн хил дээр тэ. Цалин хөл өснө, үйлдвэрлэлүүдийн түүхээд өснө тэ. Ингээд ирэхлээр яах вэ? Үйлдвэрлэгч нар дахиад бас үнэ нэмэл өснө. Ингээд өсгсөөр оргил цэг дээр очино. Юм чинь бас хязгаар бий бас. Хязгааргүй өсөд ээж болохгүй нэг оргил цэг дээр. Монгол бол ер нь оргил цэг дээр очсон юм шиг байгаа юм. Одооны байдлаар. Тэгээ дараа нь юу болох вэ гэхээр нөгөө авсан зээлүүд маань бүтлгүүтч эхэлнэ. Зээлээ төлж чадахгүй болж эхэлнэ. Тэ? Хөрөнгө оруулалтууд нь буруу байсан гэдг нь харагдаж эхэлнэ. Буруу хөрөнгө оруулалтууд ингээд ирэхлээрэ юу болох вэ? Тэ? Банкуд хүнд байдалд орно. Айгуу сони өнгөрсөн яриан дээр бид нар арилжааны хувийн банкуудын цэвэр ашгийг харуулсан тэ. 500 тэрбумаас 2.4 их 80 хүртэл өссөн те. Нийтдээ зүгээр би яг балансыг хараагүй байна. Гэхдээ ер нь нийтдээ арилжааны банкуудын хуримтлагдсан ашиг ойролцоогоор нэг 14.5 их 80 төгрөг байгаа баг. Арилжааны банкуудын. За саяхан хөгжлийн банкны захир ярилцлага өгсөн байна. Гоё ярилцлага. Манай банк дампуурахад бэлэн болцсон. Нийт хуримтлагдсан алдагдал 900 тэрбум бараг 1 их 80 төгрөг. Арилжааны хувийн банкуд нь ашигтай байгаад байдаг. Мөнгө гараад энэ хөгжлийн банк нь алдагдaltaй байгаад байдаг тийм. Окей. Нэг төр. Хоёр дахь хамгийн аимшигтай тохино. Манай нийт зээлийн 57% нь чанаргүй зээл. Хэдгэлээд 2.2 их 80 гэлөө 1.8 их 80 гэх тийм. 60% нь чанаргүй зээлд орцсон байна. Арилжааны банкуудын зээл тэр байхгүй бүгдөө чанартай гэж явж байна. Яагаад гэвэл энэ төрий. Яагаад энэ төрийнхээс гадна тэг мөнгөний нэлдэг хуурамч зээлийн хүү багаар тогтоосон учраас. Зээлийн хүү багаар тогтоосон учраас тийшээ аль болох овсгоотой сэргэлэн авилгацчдаг тийм бизнесмэнүүд бүгд тийш очдог. Тэгээ бүгдөө өнөөдөр чанаргүй зээлэнд орсон. Гэхдээ та нар бодоод үзтээ. Би нэрийг хэлээд яах вэ зүгээр нэг үйлдвэр дээр би нэг очивоо. Одоо яг энэ хөгжлийн банкнаас зээл авсан гэдэг. Перфект. Тэгээ би инженертайгаа хамт очив. Тэгээд ижил төстэй үйлдвэрлэлийн чинь мэдж байгаа шүү дээ. За ийм ноор юу байна, ийм цэвэрлэгч машин сепаратор байна, энэ цэвэрлэх байна, гэдэг ингээд. Тэгээ би инженераас за чи хэдэн төгрөг зарцуулсан хилээдэгтэй гэдэг. Хэдэн жилийн 10 жилийн өмнө бараг 10 биш хаа 7. Манай шир 6 тэрбум гэж. Чи тэгээд бусад юмын харал байна. Минь агуулах сав барилга мөр. Окей 7 тэрбум. Окей. Би тэгэхээр за окей. За нэг энэ үйлдвэр бол нэг ойролцоогоор нэг 10 11 тэрбум марл боссон байх гэдэг. Тэгээ гарч байгаа. Гой нээлт боллоо, сайд нар дөндөө очдог, дуу цаачилдаг, доо. Банкнаас асуусан. Хэдэн төгрөг та нар зээлсэн бэ гэдэг. 50 тэрбум төгрөг. 50 тэрбум төгрөгнөөс 10% дээр нь үйлдвэр барьчаад 20-30-ийн кармандаа хийцэн байхгүй юу? Тэгээд дараа нь май банк над үйлдвэр аав гэд өгцөө одоо. Над тэрэггүй гэд. Хашир бизнес хийсэн үү? Хийсэн. Авилгаа өгсөн. Тэ? 30-40 тэрбум авцсан тэ. Нөө кантилоны эффект яг байгааз мөнгөнд хамгийн түрүүнд хөрсөн хүн хождог, ашгаа хийдэг. Хөрсөн ашгаа хийсэн болоо. Энэ үйлдвэр над чухал биш ээ. Баяртай над банк наа. Одоо энэ бол банкны асуудал, миний асуудал. Хөгжлийн банкны зээлүүд ихэнх нь ийм байдаг. Ихэнх нь. Тэр 60% эрсдэл одоо тийм ээ
чанаргүй зээл гэдэг нь маань үндсэндээ дандаа ийм байдлаар авсан зээлүүд байгаа. Сайд, гишүүд, дарга нар, нам, арын хаалга, авилга, хэл ахвал. Хитэн их 80 төгрөг гацаацсан. Тэгээ алдагт. Саяны хэлдэг бас элеваторууд байна те. Махны зойр бас ялгаа байхгүй. Өчнөө махны зойртой шүү дээ Монгол. Хааста хөгжлийн банк байна уу бусад банк ашиглал 5-6% хоосон өглөө төрөнгө. Тэгээ одоо өнөөдөр нөгөө дамжин юм чинь бас түвшний цав байна гэдэг байгаа юм те. Тийм учраас энэ буруу хөрөнгө оруулалт маань өөрөө буцаагаад тийм ээ барааны үнийг буулгаж идэг. Нөгөө инфляц чинь оргил үедээ байжгаад буруу хөрөнгө оруулалт гэхэлэр нөгөө бүтээгдэхүүн борлогдохгүй шүү дээ. Тэгэхээр үнэ буулгаж эхэлнэ шүү дээ. Өрсөлдөөн ширүүн юм чи. Яг л бүгдөө адилхан үйлдвэр оруулаад ирсэн юм чинь те. Тэгээд зардлаа бууруулахын тулд юу их вэ? Сомготгол хийн, ажилгүйдэл үүснэ. Тэ? Уналт энэ. Сая ер нь бол энэ яриа гоё таарж байгаа зүйл нь юу вэ гэхээр Монгол яг эдийн засаг уналтынхаа яг юун дээр ирсэн байгаа шүү. Сая Бекер гэдэг юу лээ? Манай нөгөө юуны сайд бид нар дандаа Бекер л гэдгийг цагаан нуурын болохоор ай Бекер ч үлээ. Гэсэн нөгөө нийгмийн хамгааллын сайд хэлж гин те. Тэ. Юу вэ те? Ажилгүйдлийн тэтгэмж нь дууссан. 30 хэдэн тэрбум одоо байхгүй байна гэдэг. Ажилгүйдлийн тэтгэмж авдаг юмс. Нийгмийн даатгалын мөнгө нь байхгүй. Аваад дууссан гэдэг. Ажилгүйдлийн тэтгэмж ингээд өсөөд байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр ажилгүй хүмүүсүүд их болоод байна. Гэхдээ тэнд луур байдаг юм уу зөндөө. Захиралдаа хийлээ те. Худлагаасаа тавшаал гаргуулчаад очоод 76 хоногийнхоо тэтгэмжээ авчаад тэгээ ажиллаад идэг хүмүүсүүд зөндөө. Тэ. Альва халамжийн бодлогоч нь авилга бий болгодог юм чинь те. За сангийн сайд нь эдгээр бол бүгдөө мэдэгдээд унсан те. Сан хосорсон, он дуустал, уучлаарай, мөнгө байхгүй болцсон, орлого байхгүй байна гэх. Яагаад орлого байхгүй байна? Яагаад гэвэл бизнес байхгүй байна. Энэ ресторанууд, энэ дэлгүүрүүд борлуулалт байхгүй байна. Хувийн хвшлийн тийм ээ бизнес унжийн. За экспорт нь яг хөө тэгээд явж л байгаа бах те. Зис одоо юу хоёр нь гэхдээ энэ зах зээлийн тийм ээ энэ зах зээл дээр төр хит их оролцоноос болж бизнес унж эхэлж байна. Хит их мөнгө тарааснаас болж хит их зээл тарааснаас болж бизнес унж эхэлж байна. Гэдэг дохоо. За тиймээс инфляцтай банк ер нь яаж тэмцдэг юм бэ гэх тээ. Төв банк хүүгээ өсгөж тэмцдэг. Тэ? Манайхан чинь сая 6 байж байгаа тэгээд инфляц их болохоор өсгсөн шүү дээ тэ. Банк нь угаасаа тэгдэг Монгол банк, төв банкуд. Мөнгөний хатуу бодлого явуулдаг. Та нар сая анзаарсан уу Оросд яг энэ процесс яг явагдсан. Одоо төв банкны ерөнхийлөгч авгаа яг энэтэй хатуу тэмцээд бодлогын хүүгээ сая инфляц нь өндөр байхад 18, 22% хүртэл өсгсөн. Тэ? Зээл олголтоо бүр зогсоосон. Банкуд нь маш хатуу юунд орсон, дэглэмд орсон. Тэ? Энэ маань буцаагаад нөгөө бизнесийг дахиад хомж эхэлдэг. Оросын жижиг дунд үйлдвэрлэлийн бизнесийн бараг талан дампуурахад бэлэн болцсон. Яг гэвэл маш өндөр дахиад өндөр хүү өсчдөг. Тэ? Хатуу бодлогоор. Тэгэхээр хүүгээ дийлэхгүй өмнө нь баахан зээл авцсан. Цаашаа явах гэхээр явахгүй гээд ерөөсөө маш хүнд байдалтай эдийн засаг нь өнөөдөр дампуурахад бэлэн болцсон байна. Тийм учраас үнэ буулгадаг процесс нэгсэндээ хатуу бодлого явуулаад ирэхлээр дефляц болдог. Дефляц буюу уналт болж байна гэсэн. Сая би Монгол банкны зулаатай маргалцсан юу вэ гэхээр 12-оос 16 онд инфляц 1.0 одоо 10%-аас 1.1% орж сайн юм хийсэн гэдэг. Уучлаарай наац чинь нөгөө хит их мөнгө гаргаад тэгээд дараа нь уналт болоод дефляц болоод юмны барааны үн унаад уналт руугаа орцсон байсан үе. 16 онд яагаад ялагдсан ардсан намын гол шалтгаан нь ерөөсөө эдийн засгийг унагдсан байсан. Маш хүнд байсан бизнес.
зах зээл. Тиймээс хямралын гол шалтгаан бол зээлийн тэлэлт. Мөнгөний нийлүүлэлтийн өсөлт хоёр л байгаа шүү. Хямралын. Аливаа хямрал, аливаа уналтын. Энийг бизнесийн мөчлөгийн онол гэж хэлдэг. Boom and bust cycle, тэр бизнес cycle, өрнөл ба дампуур гэж Австрийн сургуулийнхны хамгийн гайхамшигтай онол юм байгаа маа. Энэ бол одоо та нар өөрсдөө зүгээр ингээд Монгол дээр ч гэсэн ингээд статистик юмнууд хараад үзэхэд яг болж байгаа зүйл. За энийг зогсоох гэж төр засгүй зөндөө оролддог. Америкчдээ гэдэг одоо сая Японд ч бас оролцсон. Стимулус буюу мөнгө дахиад өгдөг. Тэ? Нэгсэндээ эдийн засгийг өдөөлж өгдөг. Дахиад нөгөө эрэлтийг бий болгож өгдөг. Хөтөлбөрөө зохиодог. Дахиад мөнгө хэвлэдэг. Тэ? Мөнгөний нийлүүлэлтийг нэмдэг. Зээлийн хүүгээ дахиад бууруулна. Нөгөө инфляц руугаа дахиад ордог. Энийг л донтолт гэдэг. Гарах арга зам нь маш хэцүү. Дэшээ өслөө, унлаа. Тэгээд унгаад зөв арга хэмжээ авахгүй бол дахиад тэ мөнгө хэрэгтэй, баг хүү хэрэгтэй өслөө дахиад унна. Хоошо явах тусмаа нөгөө хилээд байгаа нийт масс буюу жирийн хүмүүсүүдэд илүү хохирдог. Маш хэцүү арга замтай энийг хэрэгжүүлэхэд бол ер нь бол цэвэр чөлөө зах зээн онолыг баримталж иж хатуу тэ үсээ чангасан төсөвтэй маш эрчимтэй хувьчлал явуулж иж зээл олголтыг зогсоож гадаадын шууд хөрөнгө оруулалтыг нэмэх гэд маш одлон бодлогоор явагдж ижил энэ бол амжилттай байдаг. Тэгэхгүй зүгээр дахиад мөнгө гаргаад амийн авраад за одоо юу гэдэг чинь сая бас сонсгож илээ те хаан банк нэг тэтгэврийн хууль муулаар тэтгэврийн юмар хэлсэн чи тэгвэл нэг их 80 төгрөг өгчүүл асуудал төштэй гэдэг. Яг ингээл аль бид нарыг нэмжээд өгвөл бид нар аврал энэ биш шүү ингүүл ингийн шүү гэсэн мэй те. Тиймээс хөрөнгө оруулалт хийх нь зүйтэй мэдээж. Зээл авах хэрэгтэй бас. Гэхдээ ямар хэмжээнд үү гэдэг л чухал. Австричуудын онлын хамгийн гайхамшиг юу гэхээр хуримтлал буюу ашигтай тааруулсан хөрөнгө оруулалтыг л хийх нь зүйтэй гэж. Өмнө бид нар ярьсан. Нэгсэндээ хуримтлал хөрөнгө оруулалт хоёрын харьцаа ижилхэн байвал тогтвортой хөгжнө. Тэгэхгүй хуримтлуулж байгаа ашиг нь маш бага. Тэ? Хөрөнгө оруулалт нь тэрнээс хэд дахин давдаг юм бол инфляц бий болно, уналт бий болно, саяны энэ бизнесийн мөчлөг юм. Тийм учраас хуримтлал хөрөнгө оруулалт хоёр ямар чухал вэ гэдэг харьцааг австричууд маш сайн гаргасан байдаг юм аа. За өмнөх бид нар ярен дээр бас ярьсан мөнгөний талаар энэ нэг шинэ ном олсон юм аа. Интернетээс ингээд хайки юунаас. Энэ 1877 онд энэ Голландын Виссеринг гэдэг одоо эдийн засагч банкир байсан бас. Тэгээд эдийн засагч Монгол хятадаар их аялаад ийм ном бичсэн байлээ. Энэ хятадын мөнгө одоо мөнгөний түүхийг тэр чигээр нь гаргасан. Тэгээ энэ дээр Chinese and Mongol currency гэж байсан юм бас. Зарим юм дээр бол Монгол гэж байна л бас. Ягаад гэх юм бол бид нар өмнө ярьсан те Юан династи, Юан гүрнийг бол монголчууд бид нар үүсгэсэн учраас цаасан мөнгө анх тэндээс гарсан учраас энэ бүх одоо түүх бол мөнгөний түүх бол энэ дээр байна гэдгийг. Тэгэхээр энийг бол одоо манай банкны улсууд, санхүүгийн улсууд сайн судлаад энэ номыг гаргаж ирж энэчнээс Монголын мөнгөний түүхийг тэр чигээр нэмчнээс авах болцоотой гэсэн үг шүү. Гайхамшигтай. Энэ номон дээр юу байдаг вэ гэхээр Марко Поло одоо яг юу ярьж ирсэн те тухайн үед жишээлх юм бол одоо юу гэдэг чи хувлаа хаваад дээр бол заавал цаасан мөнгийг хэрэглэх хууль гаргаж ирсэн байна. Нөгөө coin буюу зис буюу юунуудаа те мөнгө юунуудаа зоосон мөнгнүүдээ хориод бүр те. Гэтэл энэ маань юу болсон бэ гэхээр миний бид нар өмнө хэлж ирсэн шүү дээ. Цаас их гаргаад ирэхээр баталгаажаагүй хоосон мөнгө байсан учраас энэ асар их зээл тийм ээ инфляц бий болоод газар аваад ядуурл болоод үүмэн сум болоод тэгээд тэр гүрэн нурсан докторгүй байдал болсон хувьсгал гарсан сүрэл үүссэн. Тийм учраас дараагийн Мин династи гэдэг юм уу дараагийн үедээ тэр номон дээр бас нэг гайхамшигтай зүйл нь юу байсан бэхээр хидэн удаа тийм одоо хаадууд нь цаасан мөнгийг хэрэглэхийг бүр хорьсон хууль гаргаж үтсэн ба. Гэтэ бүтээгүйт нь. Цаасан мөнгө хэрэглэхийг бүр хоригдж зөвхөн тийм ээ зоос хэрэглэгээд.
Тэгээ энэ дээр бас сонирхолтой юмнууд юу вэ гэхээр одоо яг бидний одоо 100 жилийн өмнөх одоо түүх байна те. Мөнгөний стандарт байсан. Монголоос ялгаа байхгүй. Маш олон төрлийн зоос байсан. Зис, хүрэл те. Монголд Бразилийн песог айгүй хэрэгэлдэг байсан гэж байгаа шүү. Энэ алтан булагт. Тэ? Бразилийн песо. Тэгээд янз янзын өөр зоосоор арилжаа 8 хийдэг байсан гэж. Ганц тогтсон систем байгаа. Тэгээд энэ маань өөрөө буцаагаад энэ мөнгөний хиперинфляц болох нөхцөлийг давсан юу вэ гэхээр мөнгөн стандарт тогтоогүй байсан. Яг тэр зоосон дээр. Ийм байна, ийм байна. Яагаад гэвэл мууч болгон орон нутаг болгон өөртөөхөө мөнгөө хийгээд байсан. Янз янзаар. Сонирхолтой. За дараа нь бид нар энэний өмнө ярьсан Кантилоны эффектийн талаар те энэ ном нь бол тэр эссе гэж ном байгаа. Гол одоо эдийн засагт оруулсан хувийн нэмэр ном нь дахиад хэлье. Мөнгөний нийлүүлэлтээр шинэ мөнгөнд хамгийн төрүүлж хүрсэн хүмүүс хождог, ашиг хийдэг гэж ярьсан. Тэ? Тэгэхээр банкуд боёлон бусад одоо энэ нөгөө хөгжлийн банкнаас зээл авж байгаа нөгөө нөхөрөө шүү дээ. Гэх мэтчлээ. Тийм хүмүүсүүд л хамгийн хождог. Тасархаа. Хамгийн их алддаг нь тэр мөнгө хамгийн сүүлд хүрж байгаа цалинтай, тэтгэвртэй, тэ тогтмол орлоготой хүмүүсүүд л хамгийн их алддаг гэдгийг л энэ хүн гаргаж ирсэн. Энийг австричууд цааш нь хөгжүүлж гаргасан юм ба. Тийм учраас энэ эффект бол энэ инфляц бол баян ядуугийн ялгааг улам их болгодог, тий. Үүмээ самуу тогтворгүй байдлыг бий болгодог гэдгийг бас ярьсан байгаамаа. За төгсгөлд нь Маргарет Тэтчерийг бид нар штед энэний өмнө ярьсан. Маргарет Тэтчерийн нэг хоёр маш их гой үгнүүд байдаг юм л да. Тэнцэнээс нэг 2 үгийн л би нэг өнөөдөр хэрэглэе гэж бодсон. Тэгээд хөгжил дэвшлиг 2хан зүйл устгах нь. Улс орны хөгжил дэвшлиг. Нэг нь социализм, нөгөөх нь инфляц. Социализм, инфляц хоёр л хөгжил дэвшлиг устгах гэж байгаа шүү. Тэтчер хэлсэн ба. За дараа нь коммунизм гэж юу юм бэ гэж, тэ? Капитализм гэж юу юм бэ гэдгийг Тэтчер бас маш гоё хэлсэн. Коммунизм гэдэг нь бол цөөн хэсэг давуу эрхтэй элитэд үйлчдэг систем. Капитализм гэдэг нь бол тэ масс нийт олдонд төмөнд тэ итгэл үнэмшил авчирдаг систем гэж хэлсэн байна. Гайхалтай байна. Энийг яагаад би ярьж байгаа юм бэ? Энийг яагаад ярьж байгаа гэхээр оюутлогоо. Өнөөдөр өчигдрийн 7 хоног дандаа оюутлогоо ярьсан. Окей. Хүн бүхэн өөрөөсөө байр суурьтай байх, энтэй талуу, ингэлүү тийм үгүй те. Оюутлогоо бүтлгүүтэлсэн. Бүтлгүүтэл энэ бол гамшиг үнэхээр те. Энд нэг сургамж аваад те юун дээр алдсан юм бэ гэдэг шалтгаанаа олох аюул чухал гэж боддог. Бидний зүгээс. Шалтгаан яагаад ерөөсөө яах ёстой байсан юм бэ гэдэг нь өөрөө чухал. Энэ алдаа дутагдлаа дахин давтахгүй байх чухал. Дараагийн орд дээр юм уу дараагийн юм дээр. Тэгэхээр шалтгааныг энэ өнөөдрийн ярьсан ярианаас ганцхан юм л ойлгох нь зүйтэй. Хэрвээ төр альва ямар нэгэн бизнес хийж хүнтэй хамтарч үйлдвэрлэл явуулж юм хийх гэж байгаа юм бол тийм ээ. Төрд тэр мэдлэг нь дандаа доогуур байна. Мэдлэг нь байхгүй. Үнэхээр тэр 2007 оныг нь 9 оныг нь дандаа мэдлэггүйгээсээ болж шатуулсан гэрээ хилцэр ингээд дадаа ерөөс. Бүх юм асуудал мэдлэгт байгаа. Ягаад гэвэл тэр мэдлэг тэр Рио Тинто гэдэг газруудын тэр их мэдээлэл тэр их тийм ээ дохоо мэдээлэл байдаг мэдлэгтэй тэр газартаа харьцаж юм хийхэд дандаа ялагдана. Дандаа доор нь орно. Тийм учраас альва юм хийх гэж байгаа нь зүгээр зах зээлд нь орчих хэрэгтэй. Оролцохгүй байх хэрэгтэй. Окей. За та нар хий. Хувийн хвшил хий. Төр оролцох ёсгүй. Төр хувь эзэмших ёсгүй. Бид нар зүгээр татвар авъя. Та нар зүгээр хөрөнгө оруулалт. Ямар зээл байхгүй.
Имэтвэн байхгүй, сингазадаа гэдэг. Ингээд явсан бол өнөөдөр энэ асуудал байхгүй байх гэсэн. Яг тэгвэл мэдлэг гэдэг юм биднэрт тийм ээ төр дандаа байхгүй байх гэдгийг л ойлгож авах хэрэгтэй. Дамжин юм шиг хөмсөж дүүрэн учраас мэдлэг нэмхэн хүрэхгүй. Сая хүмүүсийн мэдлэг та нар энэ сая хүмүүсийн мэдлэг энэ гайхамшиг энэ санаачлаг инновацийг л бий болгоно. Зах зээл тэрнөр. Тийм учраас яагаад тийм ээ энэ битэчний энэ давуу эрхтэй элитүүд гэж байгаа ш. Давуу эрхтэй элитүүд. Монголын одоо засгийн газар аливаа ингээд хувийн хвшилтэд уулзглаар бизнесийг дэмжинэ гэдэг. Аливаа та нарыг дэмжих яах вэ ийх үү гэдэг. Тэгээ ингээд суулгаад хаахан ингээд шоу хийгээл батгана. Тэгээ ингээд харахлаар нөгөө дандаа давуу эрхтэй бизнесийнхэн дэж идэг. Аливаа ямар нэгэн давуу эрхтэй юм. Тусгай. Энэ өөрөө гамшиг байгаа байхгүй. Төр тийм ээ free enterprise буюу бүгдд нь ижилхэн нөхцөл хангах ёстой. Ямарваа нэгэн хөнгөлт, ямарваа нэгэн тийм ээ стратеги гэдэг нэр, ямарваа нэгэн тийм ээ тусгайлсан давуу эрх ерөөсөө байх ёсгүй хаанч ямар ч бүтээгдэхүүн дээр ерөөс. Энэ одоо нефтэнч байна уу? Тэ энэ зэсэнч байна уу? Эсвэл одоо энэ бензин дээр ч байна уу? Энэ гурил дээр ч байна уу? Давуу эрх л битүү. Хөнгөлөлт битүү. Битгий эдрийг харж үз, тийм ээ. Ганцхан юм аа хий. Та нар уралд та нар санаачлагтай бай. Та нар энэ цаа гар татвар аав. Бид нар татвараараа л халамжийнхаа юм хийнэ. Нийлүүлэлт хийж чадахгүй, үйлдвэрлэл хийж чадахгүй. Тэднэрт мэдлэг байхгүй учраас. Тийм учраас энэ ямар ч энэ манай төр тэ оролцож байгаа энэ уул уурхай байна уу? Том бизнесүүд байна уу? Давуу эрх тэ тусгай тэ юу гэдэг чинь хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг чинь. Уг хараа тэр хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг чинь ерөөсө татварын хөнгөлт байгаа шүү. Уг тэдэрт заавал татварын хөнгөлт үзүүлж яах гээд байгаа юм те. Одоо яг энэ байдал жишээлх юм бол 20 хэдэн жилийн өмнө Чехид бий болсон юм байна. Юу вэ гэхээр за Чех аж үйлдвэрээр машины том гүрэн болно гэд паахан тэ гадаадын хөрөнгө оруулалтуудыг татсан. Тэгээд гадаадын хөрөнгө оруулалтуудыг татаад тэднэрт газар авангүй түрээссэн маш их юм ус цахилгааны татаж өгсөн тэр жижиг үйлдвэр машины одоо тэр өрүүл хийдэг ч юм уу одоо машин үйлдвэрлэж одоо нэг ойролцоогоор нэг 7-800 одоо юунаас компонентоос бүрдэж байгаа шүү дээ. Тэр бүх Японы болон барууны компаниудад давуу эрх өгсөн байна. Тусгай хангамж өгсөн байна. Тусгай нөхцөл хөнгөлтүүд өгсөн байна. Татварын хөнгөлтүүд жилээр. Өнөөдөр тэр нь гай болж байна. Өнөөдөр тэр нь тийм ээ Чехууд толгоогоо бариад энэ л бид нар хамгийн буруу юм хийсэн байна. Гэхдээ тэнд мундаг машин хийж гин. Шкода хийж гин, Toyota хийж гин, Citroen хийж гин, Hyundai хийж гин. Бүх 7-8 машин үйлдвэрж гин. Тэнд 15 мянган монголчууд ажиллаж гин. Окей, good. Гэхдээ эдийн засаг нь зөвхөн тийм ээ машин угсардаг тийм цех болцсон өөр юм байхгүй. Нөгөө өөр хөрөнгө оруулалт, инновац гэдэг нь байхгүй. Тэрний хажууд Porsche тийм хөнгөлт ерөөсөө үзүүлээгүй хөрөнгө оруулагч нарт. Тусгай давуу эрх үзүүлээгүй. Тэгэхэд өнөөдрийн Porsche эдийн засаг 1 тэрбум $1.80 болцсон явж байгаа. Хамаагүй Чехасаа доор басна өнөөдөр Чехийг гүйцэтгэсэн явж байгаа. Яагаад гэвэл бүгдэнд нь ижлэх нөхцөл олгосон. Чи бизнес нь энэ байна уу, чи том байна уу, жижиг байна уу ялгаа авахгүй татварч энэ болоо. Чамд тусгай юм өгөхгүй, чамд тусгай зээл өгөхгүй, чамд давуу өгөхгүй, чамд хөнгөлтөө юм өгөхгүй шүү. Уучлаарай. Чамтаа тусгай гэрээ хийхгүй шүү. Яагаад төр тийм ээ энэ стратегийн гэдэг тийм ээ нэрээр тэр гадны хүнтэй хурж ирээд суугаад за хэдүүлээ 8-альцыг гэдгийг гэхэлэр тийм бүтлгүүтэл байхгүй. Нэгдүгээрт мэдээж өөртөөхөө кармагаа бодож байгаа, хоёрдугаар тэгээ мэдлэгэн дутуу тэгээд зүгэн тэгээд тахгүй. Тиймээс миний зүгээр өнөөдрийн ярианы төгсгөлд болоод бол байр суурь бол юу вэ гэхээр угаасаа бүтлгүүд би твиттерсэн зүүнтнүүдээ идэж гинэ гэж те барьж идэж гинэ гэдэг. Тийм учраас те угаасаа зүүнний бодлого социалист арга бүгдөөрөө хэрэгэлсэн хийний засаг нь байсан хамаа байхгүй. Тэгээд бүгдөөрөө бүтлгүүд чинь бүгдөөрөө бие биенээ барьж идэж байгаа. Энд ямарваа нэгэн чөлөө зах зээлийн капиталист системийн ямар ч юм ороогүй гэрээ хилцээр төсөл байсан. Тэгээд бүтлгүүчж байгаа. Ийм төслүүд дахиж битгий давтаасаа. Хэрвээ үнэхээр энийг
улс орноо хөгжүүлэх үйл чөлөө зах зээл бизнесэгт нь орхи давуу өрхөхгүй байх хэрэгтэй, тусгай хангамж өгөхгүй байх хэрэгтэй, тусгай чөнгөлт үзүүлэхгүй байх юм бол бизнес жигд хөгжин нэгсэндөө дундаж давхраг, доод давхраг илүү хөгжинө гэсэн үг. За ингээд яриа маань дуслаа да.